Тэгэхээр болж байгаа сайн ажлууд бол байгаа байгаа. Жишээлхэд сая одоо засгийн газраас дээр усны үн, халаалтын үн, цахилгааны үнийг бол бас хөнгөлснөөр мэдээж одоо ялангуяа аж ахуйн нэгжүүдийн ачаалл бол нэлээд буурсан. Ингэснээр бас ажлын байр хадгалах энэ асуудлууд бол бас нэмжлэг болсон байгаа. Тэгээд ер нь энэ ерөнхий сайдын асуудал дээр бол сөрөг хүчин асуудал учраас бидний гол үүрэг бол сайн нэгэн дэмжиж болохгүй байгаа зүйлийг нь бол одоо зоригтой шүүмжилж алдаа завхарлын эртхэн засах дээр бол гол одоо үүрэгтэй байгаа. Тэгэхээр нэг ноцтой зүйл би сая энэ тоо баримтаа сарлаа л да. Монголд 21 онд сая 156 мянган одоо ажиллаж байна гэхэд ажиллах боломжтой 949 672 хүн гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл 2:1 харьцаатай байгаа байхгүй юу? 1:1 гэсэн үг баг. Өөрөөр хэлбэл нэг хүн ажиллаад нэг хүн ажилгүй байна л гэсэн үг. Тэгэхээр хуучин чинь бид нар баг нэг баялаг бүтээгчийн нуруунд дээр 7 хүн байна яана, 9 байна яана гэдэг ус одоо бүр ингээд 1:1 болох юм бол энэ өөрөө их аюултай тоо болно. Хоёрдугаарт энэ тоонуудыг харж байхад нэг ийм зарим тоонууд ерөөсө харагдахгүй байна. Энийг хэлж өгөөч. 20 онд ядуурл 28% байсан. Тэгэхээр ядууралт байгаа иргэдээс хідэн ажлын байртай болоод ядуурлаас гарсан юм бэ гэдэг тоо байна уу? Энэ шилжилт одоо тэдэн хуваар зүгээр нэмээд байгаа биш, буураад байгаа биш. Ерөөсө яг ядууралт байгаа иргэдээс хідэн ажлын байртай олцоод ядуурлаас гарсан гэсэн ийм тоо байдгүй. Хоёрдугаарт төрийн үйлчлэгийг одоо үзүүлж байгаа маш олон ажлын байр нэмэгдсэн шүү дээ. Эмнэлэг, сургууль, одоо хорооч гэдэг юм уу. Энийг бол би ажлын байр нэмэгдүүлсэн гэж үзэхгүй. Энэ өөрөө бүтээмж нэмэгдүүлдэг салбар бол биш. Тэгэхээр яг бүтээмж нэмэгдүүлдэг салбраас баялаг бүтээгчдээс хідэн хүнээр одоо ер нь энэ ажлын байр чинь нэмэгдсэн юм бэ гэдэг ийм тоо байна уу. За дээрэс нь ажилгүй байгаад ядуу байгаа иргэд байгаа. Ажилтай хэрнээ ядууралтай байгаа иргэд байгаа даа шүү. Маш байх цаг. Тэгэхээр ийм тоо одоо байна уу? Би энэ та нарын тоонуудаас энийг сайн нэлээд үзээд олж харсангүй л дээ. За тэгээд сая эдийн засгийн байнгын хороондар Ганбаатараас байнгын хорооны хурал дээр нэг ноцтой тоо ярьсан. Энэ юу вэ гэхлээр засгийн газар 10 их найдын хөтөлбөр хэрэгжүүлээд жилийн 3% хүүтэй зээлийг зорилттой бүлэгт одоо өгсөн. Энэ өөрөөр хэлбэл ажлын байр нэмэгдүүлэх зорилготой ийм төсөл өөрөөр бичил бизнесүүд, жижиг бизнесүүдийг дэмжих. Гэтэл банкны хадгаламж чинь 3 их найдаар өссөн байж тээ гэдэг ингээ байнгын хорооны хурал дээр яригдсан. Тэр Монгол банкныхан бас хариулж илээ. Тэгэхээр би зүгээр ингэж л хардж яана л да. За мэдээж нэгдүгээрт бол бизнесээ хаагаад одоо янз бүрийн түрээсийн дэлгүүр лангуу ажиллаж байгаа хүмүүс бизнесээ хаагаад ажил одоо энэ мөнгөө тодорхой хэмжээгээр хадгаламжид хийсэн нэг хэсэг байгаа. А нэг хэсэг нь бол ерөөсөө нөгөө 3% хүүтэй зээлээ чи аваад 6% өгөөд ингээд дахиад нөгөө мөнгө хүлээлт чи явцсан юм шүү. Энэ дээр тэр засгийн газрынхаа хурал дээр хэлээч. Уг нь би ерөнхий сайдыг ирүүл энэ асуудлыг хяналт шалгалт хийгээч гэж уг нь хэлэх гэж бодсон. Энийг засгийн газрын хурал дээр яриараа бид нар бас сөрөг хүчний зүгээс энэ дээр бас хяналт шалгалт хийнэ. Ингээд бидний баталж өгөөд байгаа мөнгийг ингээд зүгээр хадгаламж болгоод байна гэдэг чинь бидний өөрсдийн л олхоогүй шүү дээ. Тэгээ нэг хүсэлт байна. Энэ юу вэ гэхээр би бас нөгөө дүүрэгт ажиллаж исэн зөвлөх үйлчлэгээ гэж байдаг юм а. Одоо ингээд ажилгүй байгаа иргэд зөвлөх үйлчлэгээ хийдэг. За тэрүүнд нь би ингээд хөрхийн нэг дүүргийнхаа хэдэн ядарсан ахмадууд хүмүүсийг оролцуулах гэхээр за тэр бичиг баримтынхын одоо хүн суртал нь дийлддэггүй. Хөрхийн нөгөө хөгшчүүлчин нэг ногоо тарих хичээл заачаал 10 20 хуудас юм тайлан бичиж өгч чаддггүй байхгүй юу? Эмчнэр байна, багш нар байна. Нэг минут хариулсны дараа ер нь бол нэг минут байхгүй. Гэтэл яг хариулсны дараа нэг минут тодруулж болно гэсэн. Ерөнхий дэгээр 81 аюу шарын зөөсөд. Олон цагийн гишүүний асуултанд хариулъя. За ажиллах хүчний нөгөө тоо мэдээлэл статистикийг үндэсний статистикийн хороо гаргаад байдаг. Энэ нь олон улсын хөдөлмөрийн байгууллагын арга аргачлалаар гаргаад байдаг юм аа. Тэгээд үүн дотор бол ажиллах хүч 1.2 сая. За ажиллах хүчнээс гадуур хүмүүс бол одоо яг ингээд 900 мянган хүн байна гэсэн ийм тоо мэдээлэл байдаг. Тэгээд ажиллах хүчнээс гадуур хүмүүс гэдэг маань өөрөө нөгөө сургууль суралцж байгаа гэрийн ажилтаа өндөр насны тэтгэр тогтоолгосон хүчлийн бэрхшээлтэй ажил хаах итгэл алдарсан гих мэтчлэн одоо энэ тухайн хугацаанд ажиллах хүчинд хамаарахгүй хөдөлмөрийн насны хүн амыг бас ойлгоод байдаг.
Тэгээд яг хөө тодорхой одоо шалтгааны улмаас ажил хөдөлмөр эрхэлдэггүй ийм одоо хүн амыг бас хилээд байдаг юм аа. Гэтэ яг хөө мэдээж бид нар энэ ажиллах хүчнээс гадуур байгаа хүн амыг хэрхэн яаж одоо ажиллах хүч рүү оруулах вэ гэдэг дээр бол бодлогуудыг гаргаад улам цаашаага одоо энэ гарсан байгаа бодлогуудаа сайн хэрэгжүүлэхийн тулд бол ажиллах ёстой. За энэ дотор мэдээж саяны хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга бол маш том хувь нэмэр оруулнаа. Энэ бол цагаар ажиллах, зайнаас ажиллах, гэрээсээ ажиллах гэх мэтчлэн шин зохицуултуудыг оруулж өгч байгаа нь өөрөө одоо бас их тийм давуу тал болох юм болов. За ядуурлын хувьд бол 2020 оны ядуурлын судалгаа бол бас гараагүй байгаа. Статистикийн хороо Дэлхийн банк бол хамтарч гаргадаг. 2018 оны ядуурлын түвшин 28.4% та байдаг байсан. А ер нь Азийн хөгжлийн банкны яг уурчилсан судалгаагаар бол энэ засгийн газрын зүгээс авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдээс улбаалан ядуурлын төвшинг одоо 40% руу одоо хүрэх байсныг бас хамгаалж чадсан. Айл өрхийн одоо өрхийн нь бол бас хамгаалсан, нэмэгдүүлсэн байна. Энэ бол ядуурлыг бараг 17-18% руу бууруулах ийм дүр зөрөхтэй байна гэдэг ийм судалгааны дүнг бол танилцуулсан байгаа. Энэ ондоо багтаагаад ядуурлын одоо 20 оны дүр төрх бол одоо бас зарлагдана. Нэг асуудал нь бол энэ ядуурлын судалгаа нь өөрө төврийн судалгаа, төвөр дээр одоо суурилагддаг учраас яг тухайн иргэн өрх болгон дээр бол одоо мэдээлэл гардаггүй учраас манай дээр яг өрхүүдийн мэдээлэл нь бол яг хоорондоо нийлдэггүй. А манай дээр өрхийн мэдээллийн сан дээр байгаа халамж хүртэж байгаа одоо өрхүүдийн мэдээлэл байгаад байдаг. Тэгэхээр хүнс тэжээлийн дэмжлэг авч байгаа иргэдийн хувь жишээлбэл аваад үзэхэд нэг 5-6 мянган өрхийг бол бид нар энэ жилдээ ямар ч хүнс тэжээлийн дэмжлэгээс бол бас одоо гаргасан ийм тоон үзүүлэлт бол байна. За бусад одоо 10 их найд төгрөгийн хэрэгжилттэй холбоотой хяналт шалгалтуудыг бол хийж явуулах нь бол зөв баха. Тухайн одоо хариуцсан байгууллагууд бол мэдээж одоо энд анхаарлаа хандуулад ажиллана. За Ахмадын зөвлөх үйлчилгээний хувьд бол би бол тантай санал нэгдэж байна. Бид Ахмадын зөвлөх үйлчилгээг нийт тендерг одоо бас зарлаад одоо нээлттэй сонгож шалгаруулад ингээд явдаг байгаа. Өнгөрсөн хугацаанд бол бид нар энэ жилийн хувьд жишээлбэл 3 удаа энэ тендерээ бас зарлж байгаа байхгүй яг нөгөө материалаа одоо яг бүрэн гүйцэд гаргаж чадахгүй тэгээд одоо хүндрэлүүд байна. Энэ дээр бол би бас одоо агентлагтай чиглэл өгөөд одоо хэрхэн яаж хөнгөвчлөх үү, хэрхэн яаж одоо зөвлөн туслах үү, өөрсдөө бас бид нар санаа тавьж одоо энэ ахмадуудтай бас зөвлөн туслаж ажиллах ёстой. Нөгөө талдаа одоо энэ тендер болоод энэ зөвшөөрлийн хэсгүүдийн ч гэсэн бид нар илүү сахимжуулж, илүү хялбар болгох тал дээр ажиллана.